Улсын хурлын гишүүн Батхүүтэй холбоотой мэдээлэл цахим өртөлд газар аваад байна. Мөн түүний тухай мэдээлэл телевизийн дэлгэцнээс ч харагдах боллоо. Тэгвэл энэ ямар учиртай өөрөө тайлбарлаж байна. Улсын хурлын сонгуулийн маргаан өнөө хэрн дуусахгүй үргэлжилсээр байна. Ялангуяа Увс Өвөрхангай аймгийн маргаан жил тойрон болсон ч өнөөдөр халуун сэдв хэвээр байсаар байна. Өвөрхангай аймгийн сонгогчдод тооцогдож байгаа улсын хурлын гишүүн Батхүүгийн тухайд тангаргийн бүг нэрхтээ материал нийтлэгдэх боллоо. Апуу дампуурч байгаа тухай их хэмжээний өрөнд байгаа гэж энэ материалд дурдаад шороод хасан өмнө их хурлын гишүүн болж халтшгүй ирэхийн дор хамгаалтанд орсон гэж дурджээ. Харин энэ бүхнийг тэрээр эсэргүүцэж байгаа бөгөөд хуулийн байгууллагад хамтхан илэрхийллээ. Хин нэгэн өөртөө тохирсон тийм бодлого явуулж оролдож байна гэж бодож байгаа. Тийм учраас би тодорхой хууль хяналтын байгууллагуудад хандаж эзний тогтоолгоно, өөрийнхөө нэр төрийг сэргээлгэн, энд бичигдсэнтэй холбоотой надад ямар нэгэн хийсэн буруутай тийм асуудал байхгүй гэдэг нь байна. Өөртөө ашигтай байдлаар хууль санаачилж батлуулдаг тухай дээрх материалд нийтлсэн байгаамаа. Энэ мэдчлэн үнэн худал нь үл ойлгогдох асуудлын учиг утгыг тайлагнаа. Мэдээлэл шинээр бацаанаар бэлтгэлээ.